За, миний хувьд одоо зүүн бүсээс сонгогдсон. Тэгээд Хэнтий аймгийн Батноров сумын нутагт байдаг Бэрхийн уурхайд олон жил ажилласан. За, тэгээд энэ ажиллах хугацаанд хөдөлмөрийн чадвараа алдсан, үйлдвэрээс хамаарсан, осолд орсон гээд амь насаа алдсан гээд ийм нэр бүхий 112 иргэний одоо өргөдөл 2010 оноос хойш явсан юм билээ. За, тэгээ энэ асуудал одоо 2022 онд шүүгээр шийдэгдээд засгийн газар одоо энэ улсуудын тэтгэмжийг одоо олох эсэх асуудлыг шийдвэр гаргаа гэдэг одоо ийм шүүх шийдвэр гарсан. Энээс хойш нэлээд олон жил өнгөрлөө. Одоо энэ дээр засгийн газар яагаад одоо шийдвэр гаргахгүй вэ гэдэг ийм асуулгыг бол тавьсан байгаа. Энэний хариуг бол нэгдүгээрт авах юм аа. За, хоёрдугаарт болохоор бол Эрдэнэс 57 гэдэг манай төрийн өмч оролцоотой хувьцаат компани маань нүүрсний борлуулалтыг бол одоо уул уурхайн биржээр амжилттай борлуулж байгаа. А гэхдээ үүний хажуугаар одоо нүүрс тээврийн салбарт болохоор бол бас үнэнд нь нөлөөлж одоо нүүрс тээврийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа одоо 600 гаруй одоо аж ахуйн нэгж 10,000 гаруй одоо хувь машинаараа одоо жолооч хийж байгаа иргэдийн одоо бизнест бас нөлөөлөл үзүүлж байна гэж үзсэн. Тийм учраас болохоор бол энэ одоо төрийн худалдаа авах ажиллагааны газраар дамжуулж нүүрс тээврийн салбарын үнэд нөлөөлж одоо ноёлох үйл ажиллагаа явуулж байгаа энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуудлаар бол хоёр дахь асуултыг тавьсан байгаа. Тэгэхээр энэ асуулгынхаа одоо хариуг авах гэсэн юм аа. Ерөнхий сайд хариулъя. Тэгээ би энэ асуултын талаар мэдээлэл авсан. За, энэ Бэрх болон Налайх Шарын гол зэрэг уул уурхайнууд бол 90-ад оны дунд үеэс хувьчлагдах, татан буугдах, дампуурах зэрэг шалтгаанаар үйл ажиллагаа нь цогцсонгүй байдалд бол орсон. А Бэрхийн уурхайн хувьд бол энэ чинь 99 оны 2 сарын 6-ны өдрөөс Монгол Рос Цэвэт нэгдлийн харьяалалаас тус уурхай гарган Бэрх уул төрийн өмчит хувьцаат компани болгоод өөрчлөн зохион байгуулж Бэрхийн уурхайг 2004 он хүртэл төрийн өмчийн хороо хариуцж байсан юм байна. Ингээд 2003 онд Хэнтий аймгийн Бэрхийн уурхайд ажиллаж байсан 188 иргэнд 59 сая, 2007 онд 18 сая, 2011 онд 245 онд 68 сая төгрөгийг тус тус засгийн газрын нөөц хөрөнгөөс олгож байсан. Бэрхийн уурхайд ажиллаж байгаад энэ үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалах өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан нас барсан иргэдэд шүүхээс 22 оны 570 дугаар магадлал шийдвэрлэснээр нөхөн төлбөр олгох эсэх асуудлаар засгийн газар шийдвэр гаргах ёстой байна. А уг асуудлыг засгийн газар 12 сарын 3-ны өдрийн 25 оны хуралдаанаараа хэлэлцүүлэхээр төлөвлөсөн байсан боловч хойшлуулсан. А би энэ асуудлыг 27 оны төсвийг өргөн мэдүүлэхийн өмнө засгийн газар шийдвэрлээд оруулж ирье гэдгийг танд хэлье. За, асуулт 2. Тэр Эрдэнэс 57 компани асуудал бол байгаа. За, үүн дээр бол Монгол улс бол нөгөө төсвийн үүрийг анх мэдүүлэхдээ 2025 онд нийт 90 сая тонн нүүрс экспортлосноос Эрдэнэс 57 компани хөрөнгийн биржээр борлуулсан нүүрсний 8.5 сая тонныг экспортлсон нь нийт нүүрс тээврийн 9.4 эзэлж байгаа. Тэгэхээр биржээр арилжаалсан нүүрсийг худалдан авагчид хүргэх тээврийн үйлчилгээг гүйцэтгэх зорилгоор энэ төрийн өмчит нэг тендерийн хуулийн дагуу ерөнхий гэрээний аргаар буюу ерөнхий гэрээ байгуулсан 221 аж ахуйн дунд нэгжийн дунд ил тод нээлттэй хяналттай зах зээлийн эрэлт нийлүүлэлтэнд нийцсэн ийм сонгон шалгаруулалтыг зарласан. Тэгээ Эрдэнэс 57 компани зүгээс 101 Соронзон гишүүнд 1 минут. Тэгээ гол нь яг тэрийг ойлгож байгаа. Гэхдээ гол асуудал нь юу вэ гэхээр одоо Монгол улсад мөрдөгж байгаа өрсөлдөөний тухай хууль байгаа. Энэ хуулиар болохоор бол одоо бодит өртгөөс доогуур хэмжээнд одоо оролцож тухайн одоо салбарын үнэд нөлөөлж байгаа асуудал нь өөрөө буруу байна гэдэг асуудал тавиад байгаа. Хоёрдугаарт одоо таны засгийн газраас одоо өргөн барьсан бизнесийн эрх чөлөөний тухай хуулин дээр болохоор бас мөн адилхан одоо төр хувийн секторт өрсөлдөхгүй гэж байгаа. Гэхдээ төр өөрөө шийдвэр гаргахдаа хувийн одоо компаниудын үйл ажиллагаа эхэлж байгаа ашигт ажиллагаанд нөлөөлөд байгаа учраас энэ асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр л одоо гол асуулт тавиад байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр арга хэмжээ авах зайлшгүй шаардлагатай байна гэж харж байгаа. Ерөнхий сайд хариулъя. Тэгээ энэ төрийн өмчит компани хууль хэлэлцэж байгаа. За, дээрэс нь бизнесийн эрх чөлөөний эдийн засгийн эрх чөлөөний хуулийг хэлэлцэж байгаа. Энхтүвшин гишүүн ажлын хэсгийн ахлагч тэгээ мэдээлэл өгч байна. Ажлын хэсэг дээр яриад энэ тээврийг нь салгахаар зохицуултуудыг нь хийгээд явж байгаа гэж. Тэгэхээр хуулиараа энэ салчвал бид ч гэсэн ажлыг явуулахад их амар хялбар болно. Би үүнд одоо онцгой анхаарч ажиллая. За, дараагийн гишүүн.